За, ерөнхий сайдаас сая 10 дугаар сарын 19-ний өдөр Төв аймгийн Жаргалан суманд аймгийн иргэдийн хурлын дарга Инх болдын хамт за мөн одоо Сэлэнг аймгийн Орхон туу сумдуудад ажиллалаа. За, энэ дээр Монгол Улсын хөдөлмөрийн баатар Нэргүү гэж хүн, гавьяат агрономч Болдбаатар, за мөн тариалан эрхлэгч Болормаа Батнассан Эрдэнэ од нарын иргэдтэй уулзсан. За, эдгээр уулзалтаас үүдэж танаас асуулт асуух гэж байгаамаа. Ер нь дундаж орлоготой татвар төлөгч өрхүүд нийгмийн халамжид хамрагддаггүй хэрнээ хөнгөлөлттэй болох одоо ипотекийн зээл ч гэдэг юм уу, боловсрол, эрүүл мэнд, орос улсны зардлын дарамтад давхар өртөөд байдаг. За, энэ дотроос нэг төлөөллийг бас онцолж ярих гэж байгаа энэ газар тариалангийн салбар. За, жишээлбэл Жаргалант сум гэхэд бол Монгол улсын төмсний 60-аас доошгүй хувийг хангадаг хэрнээ энэ ган гачиг, за дээрэс нь менежментийн алдаа, төрийн буруу бодлогоос болоод маш хүнд байдалтай байна. За, томоохон аж ахуй нэгжүүдэд зээл чөлөөтэй олдоод байдаг хэрнээ дундаж буюу за бага га талбайд тариалан эрхэлж байгаа хүмүүс зээл ерөөсөө олдохгүй байгаа гэж. Тэгээ энэ эргээд нөгөө дундаж давхарга болсон одоо яг энэ тариалан эрхлэгчдэр төлөөлүүлж хэлэхэд дундаж давхарга болсон тэдгэр хүмүүстэй төрийн бодлого очихгүй байна гэдэг асуудал байгаа. Нэг. За, хоёрдугаарт иргэдийн хооронд нэг том асуудал нь энэ тариалан эрхэлдэг газруудад малчит хоорондын газрын маргааны асуудал их болдог. Нэг нэгнийхээ амь насанд занал хийлдэг, адуу малыг бууддаг, эхнээсээ шорон оронд явдаг гэд асуудлууд байгаад байгааг энэ цаад занглаа нь өөрөө төрийн бодлогын алдаа байгаад байгаа. Өөрөөр хэлбэл шударгаар бизнес хийх гээд аж төрөх гээд амьдрах гээд явж байгаа хүмүүс төр хуулийн хийдэл ч юм уу энэ одоо гарцсан тодорхойгүй байдлаас иргэд өөрсдөө хохирогч болоод эдийн засгаараач тэр юм юмараа хохироод байгаа. Энэ дээр таны байр суурийг сонсомоор байна. За, ер нь сүүлийн 10 жилийн турш энийг бол нэг засгийн газар руу онцолж хэлнэ гэхээс илүүтэйгээр Монгол төрийн энэ сүүлийн 10 жилийн бодлогод бол Нэг минут та өгч. Хэрэглээний одоо үнийн өсөлт нь дундаж орлоготой өөрөх юм бодит орлого хоёр одоо гүйцэтгэж чадахгүй байгаад байгаа. Тэгэхээр одоо таны тэргүүлж байгаа засгийн газар бага дунд орлоготой өөрөх юм бодит орлогыг нэмэгдүүлэх, инфляцийн дарамтаас хамгаалах талаар яг ямар бодлого баримтлах юм бэ? Энэ талаар тодорхой хариулт өгөөч гэж. За, ингээд төгсгөлд нь хэлэхэд ерөөсөө энэ FOS буюу Foremost Small States гаргасан судалгаагаар 10-аас доош сая хүн амтай улсууд хөгжихийн тулд номер 1 боловсролын салбараар үндэсний аюулгүй байдал, хөгжил, дэвшил, өрсөлдөх чадварын түвшинд авч үзэх ёстой гэсэн байгаа. Багш нарын ажил хаяад байгаа, эмч нарын ажил хийх гэдэг энэ асуудал бол салбарын зовлон биш, Монгол улсын ирээдүй хөгжил дэвшлийн зовлон гэдэг талаас нь дундаж давхархаад дэмжинэ гэдэг талаас нь та нэг хариулмаар байна. А дээрэс нь өрсөлдөх чадварын судалгааны олон улсын тайлан гаргадаг төвөөс бол Монголд байгаа 5 хямралын номер 1-т нь засаглалын хямрал байгаа бөгөөд засаглалын хямрал нь өөрөө дундаж давхархын бодлогоо дэмжиж чадахгүй байна гэсэн зүйл хэлж байгаа. Энэ дээр таны байр суурийг сонсъё. За, Эрдэнэ бол шөнө асуултанд хариулъя. Нэгдүгээр асуулт төлөвлөгдөөгүй байгаагүй асуулт ч гэсэн ер нь газар тариалангийн салбарыг бол санаатаагаар юм шиг 90 оны дараас бүх сангийн аж ахуйнуудыг ховжил нэртэй ховжлоор биш дампууруулад Монгол улс бол ер нь импортоор гурил будаага төмс авах ёстой гэсэн бодлого хэрэгжиж өнний үр дүнд газар тариалан бол үндсэндээ онцсон байсан. Ингээд Атрын хөдөө аж ахуйн яам 2022 оноос бид нар энэ бодлогыг өөрчилж одоо хөдөө аж ахуй сэргэж байгаа. Тийм учраас энэ Атрын 4-р аян хүнсний хувьсгалуудын үр дүнд бол энэ хөдөө аж ахуйн салбарт нэлээ сэргэлт бий болж байгаа. Энэ дотор таны хэлж байгаа тэр малчид тариаланчдын хоорондын зөрчлийг зохицуулах зорилгоор Монгол Улсын засгийн газраас тариалангийн бүс нутгийг тогтоосон. Тариалангийн бүс нутагт бол мал аж ахуй эрхлэхгүй, эрчимцэн мал аж ахуй эрхэлж болно. Эрчимцэн мал аж ахуй болон газар тариалан уялдаа тогжуулж болох ийм бодлогын шийдлийг чиглэлийг гаргаад хэрэгжүүлж байгаа. Энийг орон нутгад хэрэгжүүлэх ёстой. Дээр нь одоо энэ хашаажуулах ажил байна. Тариалангийн талбайгаа хашаажуулах ажил. За, моджуулах ажил, мод тарих ажил гэх мэт ийм зохицож арга хэмжээнүүдийг нэг ялангуяа таны сонгоцсон төвийн бүс нутаг одоо Сэлэнг, Дархан Эрдэнэт, Төв аймагт бол тууштай хэрэгжүүлэх шаардлагатай байгаа. За, энэ дотор бол тариалангийн бүс газраа нэмэгдүүлэх бас шаардлагатай байгаа. Тариалалтаа нэмэгдүүлэхийн тулд. За, үүний тулд бол яг малчтад бид нар сая намар явахдаа өгсөн сануулгыг нийт малчтад юм шиг ингээд буруу хөрвүүлээд байгаа. Тийм учраас малчид тариаланчдын оронд хариуцлагын гэрээ байгуулдаг, дижээл болон үүс дижээлийн тусламж харилцан сумын засаг дарга нарын зохицуулах асуудал. Хууль тогтоомж нь хангалттай байгаа. Тийм учраас орон нутгийн удирдлагуудтайгаа яриад энэ малчид тариаланчдын орондын харилцаагаа зохицуулах Эрх зүйн үндэс бүрэн бүрдсэн байгаа. А шаардлагатай бол та бас тариаланчдаа төлөөлөөд хувь санаачилж зохицуултыг улам чангатгаж болно. А 1 минут нэмж Зандаж тард ерөнхий сайд хариулъя. Тэгээ өргөн хэрэглээний барааны үнийн өсөлтийн 70% нийлүүлэлтийн шалтгаантай. Монгол улс үйлдвэрлэгч улс биш болсон учраас үндсэндээ импортоос хамааралтай болсон, 70% худалдаа гадаад улсаас хамааралтай болсон гэж хэлсэн шүү дээ. Гэхдээ энэ дээр гол нөлөөлдөг хэрэглээний сагсны гол өсөлтүүд нь бол мах, гурил, захилгааны төлбөр бас нэмэгдүүлсэн, дулааны төлбөр, захилгааны төлбөр, сурвалтын төлбөр гэдэг хүчин зүйлсүүд инфляцийн үндсэн гол шалтгаан болж байгаа. Ийм учраас энэ хэдэн бүтээгдэхүүнүүдээр бид онцлсон бодлого явуулж байна. Энэ чиглэлээр одоо ер нь өрхийн орлого бол 8%-аар дундаж өсөж байгаа ч гэсэн инфляц нь түүнээс өндөр түвшинд байгаа дахаар иргэд ядуурж байна. Одоо жишээлбэл 21 онд би 3 дугаар 2 дугаар гурил 942 төгрөг байсан чинь одоо 1500 төгрөг болсон ч байт юм уу. 1 дугаар гурил 1900 төгрөг байсан, 3400 төгрөг одоо болцсон гэх мэтлэн зөвхөн гурлан дээр нөгөө тариаланчтай холбож байгаа дотацийн бодлогод байгаа боловч гурлын үнийн өсөлт чинь жишээлбэл энэ инфляцийн үнийн өсөлтийн нэг шалтгаан гэж болж байгаа. Ингээ энэ